Өглөөний мэнд. Тэгээ өглөөч явахдаа ер нь бол 12 болж байна л даа. Би 11-ээс сая нүүр гараа угаачаад ус мус уучаад байж байна. Одоо болохоор нэг хоол хийж идээгээд байж байна. Би будаад өөрийгөө хийх гэж байна. За, энэ бол миний хоолны эд материал байна. Энэ лувангийн тал нь орно. Тэгээ гурван төмстэй, нэг мөхтэй, гурван сормуус мах. Энд юу ч хамаагүй нэг бүр үзэх гээд байж байна. Энд миний ууж байгаа мангоны жуус байна. За, гадаа нэг иймэрхүү. За, хоолоо идэ. Тара, хоол минь болсон. Одоо нэг кино товчлол үзчихэд хоолоо идээд. Тэгээ юу хийх вэ гэж байж дараа бол гаръя даа. Одоо гоё юм болж байна. Би нүү гарах марах ударсан. Юу? Бичлэгээ хийж байна. Ээж одоо найзын төсөөдөрт явна гэсэн байхгүй юу? Тэгээд лаг би хувцас заа ингээд бид тэр баахан хувцаслаж үзлээ. Миний бүх юм хөнжил болж байна. Аймшигтай бүх юм хөнжил болоод авсраагаал миний жоохон том цамц ээж ингээд яраа. Жоохон томдоо тарж шít. Тэгвэл та жоохон өөрийгөө доошлохгүй жоохон ингээд нугалж муглаа жоохон хүмүүстэй нугалж муглаа. Солонгосынхан чи тэр чигээр авсаа явж чинь. Тийм үү? <laughs> За арай. Байна. Би тэгш нугалж мугалж чадахгүй. Үгүй, тэгээд нугалахгүй бол наадах чи шууд ингээ яаж чадчих навс чиг нутгаар навсааж ааш тий. Чи ямар ч юугуу ямар ч контролгүй тайлд юм аа шим. Шууд тайлал эхэлчих тийм. Камер мамер нааш цааш нь аваараа гэж хэлэхгүй. Камер бичээд байгаа юм юу бичээд байгаа. Юу таны бичлэг байд. Юу гэсэн ч вэ? Одоо човдох чинь манай ээж. <laughs> Манай ээж одоо орой хэзээ орж ирсэн мэдэхгүй байна уу. Юу өсөрт. Тэгэхээр чи энэ Хүн болгон шоуддаг аа. Энэ намайг гоё юм шүү. Тэ? Үгүй наа. Би дотуур нь хийж болохгүй маань. Тэг яхан гадуур нь тавих юм. Эсвэл ээж юу яа? Юу бүм өмсөж үзлээ үгүй мүгүй л гэж. Өм цамцаа өмснөө сайхан тухтаа мухтаа л гэж. За. Одоо ээж нүрийг будах гэж байна. Ээжтэй үсээ эндүүд гэсэн. За. Би яг тэгэл байж гэнэ. Хм. Би шоудах. Би шоудах гэсэн юм уу? Тэгээ хэлсэн үү? Оо яана. Зүр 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 тэр чи урд гэж чинь тий. Шоудах гэлээ хэлсэн үү балаа юм би. Оо тух мух арай жижиггүй шүү. Хамгийн сүүлд чинь шинэ жил минь жилд чи ороход чинь л ингэж нүүрж буцсан юм шүү тий. За, одоо сүдэр байлаа. Багс багс. Энэ нөө таны авч өгч байсан багш 12-оо төгсөж яваад. Амар гэл мангар гавтай хэрэглэсэн багс. Элэгдсэн юм шүү. <laughs> Яа. Ээжийг гангалах гэсэн шиг төгсгөлд нь нөгөө нэг цамц өмд дээрээ л буулаа гэсэн. Өчигдөр үсийг хэн будсан, ямар гоё будсан. Хэн үс мүсийг тайрж янзалсан, ямар гоё будсан. Арай биш. Арай ганган болоо хийчихлээ. Тураад одоо тураад нь хатар зам өмжсөн байсан чи одоо буцаад нэг дүүрээд байгаа юм шүү. Тэгсэн хэрнээ нь хатар юм чинь жоохон унжилттай болсон юм шүү. Хаа. Юу ингээ хамар нэг гуу ингээ. Тийм. Харин юм байхгүй. Ингээ өмжсөн юм шүү. Дөрөв өмжсөн байна. Юу муу юу? Арай муу юутай ч гэж. Гоё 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 лав. Ёстой хөөрхөн юм шүү. Пү, арай арай хөөрхөн. Арай арай. Нүдэнд нь багс багтахгүй байна. Их гайхалтай юм болж байна. Өөрийнхөө өдөр тутмын будалтыг ээжид гангараны будалт гэж хийцэн баг тал. Тэ? Анаар нараа нүдэнд нь багсан томдоод. Нөгөө хийсэн үед өмсчихсэн. А ямар амар юм. Тэгээ. Одоо юу бүтэв. А бас тийм байгаа юм уу? Хүү. Үу яа ийм бодлоо. Үгүй тэ ямар санаа зовмоор бэ зүгээр л Санаа ёстой санаа зов би бүр дараатлаа бодсон. Ингэж бодно шүү дээ. Үгүй тэ урал Ингэж бодож та амьдралын ямар эвгүй хүмүүс. Үгүй ямар балаачихсан юм бэ? Нөө будмал авгай шиг болчихлоо. Болоог байна дуусгаар одоо юу их вэ? Одоо сормуус чинь будах уу? Сормуус наачих уу? Баа. Баг. Наад жижигхэн хэцүү юм алдсан да. За. Өө хошуу ах. Юу юм бэ? За ингээ. Өрөө орсонгүй. Жижигхэн уруул чинь яах вэ? Хэтрүүлчих гээд. За болно дөө бол. Мэ тэ энийг аваа явж байгаа юу? Болсон юм уу? Болно шүү дээ. Ямар их зарцуул гэдсэн. За. Зүгээр л шүү дээ. Би Хэлээ харъя. ганц дөрвөн сүртэй харууллаа шүү дээ. Мэдэхгүй. Сонио харлаа. Юу гэсэн үг вэ? Гоё нэ гоё. Энэс илүү хөөрхөн байна гэж. Хойдлын юм. За хойдлын дүтэг. За энд бүсгүйч. Тэр нааш ярдаа. Энэ рүү. Аа. За орой болсон. Хоол хийхгүй гэж байгаа ударчлаа. Төгөө чи хай гэрээ. Хай. Монгол хүрээндээ ганцаараа хүрээндээ жоохон яриач. Гайхалтай байна. Гэртээ ганцаараа гоё юм уу? Тэгэл. Надгүй ярьж гинөө. Spike-тэй бид гэртээ хоёр зодолдож байна. Хой хой хой. Тэгээ би намайг санаж гинөө гэдэг байхгүй тэгсэн чи хаанаа санаж гин гэсэн чи эндээ санаж гин гэж тэнэгтсэн шин. Тэ? Чи өөрөө тийм асуусан шин. Өө нэг өдрийн шүс услаа гэж бодож исэн мартчихаж. Маргааш өдөр туслах гэдэг тий. Тэгээ. Зүүнний шүс буцалгаад л тавьчих. Өөр яриа нөхшөө. Өөр. Чи намайг юу идэх гэж байгааг хар даа. Нэг чипс идэж байгаа. Үгүй энийг. Чи сүйд говь авсан юм биш үү? Гэрт газ идсэн шүү дээ. Тэгсэн чи би нөө явахдаа явахаа хэд хоногийн өмнө авсан байхгүй юу? Хичээл дээр чи хой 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 буугаарай. Хэн бэ? Spike түрүү нэрээ Spike-тэй ярьж чад хүү Spike Spike гэдээ дуудаад би ингээд царайгаа харуулад ирсэн чинь Spike нүдэнд нь нулимс сэлгэнээд уйлсан гэдэг байгаа юм чинь. Хөөрхөн намайг их санаж байгаа бололтой. Тэ? Ингээ уйлсан гэдэг. Нүдэнд нь нөгөө нулимс хүү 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 уйлаа уйлаа. Тэгээд нэн торонд нь хийцэн байсан. За за төг гарга гарга гэдэг. Тэгээ жоохон тэвэрч тайвшруулаа. Тэгээ буцаад тороноосоо гараад жоохон тэвэр тайвшруул тоглоод эхэлчих юм шиг зарим. Хөшин ширээний доор шургуулах байх хэвээр гоё юм уу? Ширээний доор шургуулгатай байх хэвээр гоё юм аа гэсэн. Харин тийм л. Шүү шургуулга авахад халуух цаг гарч ирээл. Савхардгүй сэрэг сэрэг ирэдээ. Яа дамтэй чи мэ нохоо. Ан чи минь хоо яа дамтэй хөөрхий. Эзнийгээ санаал хэцүү л байгаа ажилгүй дээ. Аа. Төгөөг орж ирэхэд нь шээсэн цавираад баларсан гэсэн. Тэ? Тэгээ шөнөжингөө төгөөг хөл мөлөө долоогоол. Ингэж хоосон гэсэн. Тэ? Доллын номер долоод байж л. Одоо хүртэл долоогоод байна уу? Аа, угаасаа долоод дөө. No. Хоёо. Яг яагаад байгаа харъя даа. Няне надо. Spike. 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 Гөөшү. Нана. Харц. Яа. Нанам хөөрхөн юм би. Тэгж хараад байгаа шүү. Хөөгөө мө дурах загнаад байна уу миний мунхог? Үдхэн Ой ой ой. Тэр. Энэ мангар зөв ширээний доороос гэдлээ харуулж өмжүүлж яах гэж байгаа. Булаах гэж байгаа юм. Энэ хоёр үзэлцэж байна. Энэ хараа. Яг нүгэн шүү дээ тоож байна. Та хоёр бүрээс алалцч тэр наац ямар хэцүү юм бэ? Очтол залуучуудаа томоотой байж байгаарай. Юу энэ чинь бараг бонсоп юм шүү. Тэгээ атид чинь тэр чинь Миний ард нь буудан дээр хорт хийгээд хоёр тийшээ гүйгээд зүгээр байв. Атид чинь тэр чинь Би дөнгөж сайн мэдсэн болохоор ямар ч тийм үү? Мм. Би сая ээжийн нүүрийг аюугаа будаж өгсөн. Тэгсэн чинь ээж ямар тод юм бэ тэр гэж мэрэ боо юм болсон сая. Лээ. Дээрэд яв. Тий. За тэрсүү дээр хэр явдаа? Би чинь бараг алж байгаа юм шүү тэнд. Яаж юм? Аллаа шүү. Нүүр хүч гоё бүтсэн байна чинь үү? Юу би юу асууж тий. Юу ерөөсөө хэлэхгүй байна уу? Аль нэгдэх вэ? Юу надад юм уу? Би энийг нэгдэ. Сүртэй орж ирлээ шүү дээ. Юу санал их ах вэ? Би. Чи. Би юу? Та хоёр юм биш үү? Мэдэхгүй. Би заримдаа үзэл хальт үзэл тэгэл Солонгос юу орж ирэхэд орж ирдэг шүү дээ. Яг ийм амар гарч чи бодсон. Миний бараг гардаггүй байсан юм шиг байна тий. Миний бодлоор. Таных чинь тэгээ шингэчээд байдаг байсан шүү дээ. Тэгээ би хэлсэн шүү би дөрвөн пад ашигладаг аа гэд. Тийм ээ би чи нэгийг л ашигладаг байхгүй. Тэгээ ээж нэг пад ашиглаад нөгөөх нь тэгээ яагаад ч хөөж шингээ алга болчихсон. Чи чи бүр амар гарч шүү дээ. За юу сүртэй гоё л байсан биз дээ тэгээд. Гоё л. Би тэр яа дараа тал боддгоо маа. Дарваагаа даагаагүй тэр дарваагаагүй шүү дээ. Дарваагаагүй юм уу? Дарваагаагүй шүү дээ. Ёстой дарваагаагүй шүү дээ. Энэ сормуус чи ингээд бас хөөрхөн юм шүү. Энэ тэнд унтсан юм шиг харагдаад. Юу гэ? Бараг ингэ явсан шүү. Цэвэрхэн байгаа юм шүү. Тийм шүү дээ. Будсанаас. Тэгээ би ингээ гоё будсанаас гэсэн. Йоо тэгэлтэй тэгэлтэй. Энэ хөхийг арилгах нэг будаад шаардлагагүй. Энэ бүр арай юм. Одоо их тийм гэхдээ араар нь орчихсон юм. Давхрааны араар. Тийм бэ. Тийм. На ботокс ч одоо ээж ингээ ботокс нь ингээ шахуулсан гэсэн заяа юу. Тэгсэн чи яасан гэлээ ээж? Тэгсэн чи байхгүй. Өвчин намдаах тос түрхээгүй шууд хийчих. Тэгээ өвчин намдаах тос түрхээгүй ээж идэл нь шууд ингээ шахацсан гэж аа. Тэгсэн чи ээж өвдөө тэгээд ингээд ингэсэн гэлүү. Би чангалжингууд юу явчихсан юм бэ шүү дээ. Хөрчт юм байна. Эв судас нь хагарсан юм шүү тэгээд. Тийм. Тэгээ хөрч юм шүү. Би чангалангууд явчихсан юм. Тэгээ байхгүй энэ тал нь ингээ зодуулсан юм шиг хөрчсөн. Хоёр хоёулын Ингээд шанаа авчихсан юм шиг. Энэ л хоёулаа бас тааралтай. Одоо чи шалаад ногоорсон юм шүү. Тий одоо ногоорцсон. Битггүй. Тэгээд хоёр Чонсу гэдэг юу лээ? Чонсу билүү? Тийм. Уржигдрын ажил Чонсу гэдэг нэртэй ажил байсан байл шүү. Болоогүй хийгээд байгаа юм уу? Хийгээл байгаа. Яа юм? Мэдрэлгүй юм уу? Ээжийн үг хэлэг гоё. Яана мэдрэлгүй юм уу? За шинээр эхлэе гэдэг. Устгах шинээр эхлэе гэдэг. Хийгээд байгаа. Хийгээд байгаа шүү дээ. За юун сүртэй зүгээр л бичлээ шүү дээ. Тэгэл хасаа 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 хасаа. Хас юу хассан таныг бол хасахгүй. Юу яриад байгаа. Ээж тэгээд тагш тэр Чансуу гэдэг ажлыг та хоёр бүтэн vlog болгох хэрэгтэй байсан байхгүй юу? Яасэ гэдгсэн чинь ингэж хийдэг юм байна. Ингээ эмээ өвөр ингээд ажиллуулдаг юм байна. Ингээ хүмүүс дуудаж авч явдаг юм байна. Ингэж ажил хийдэг юм байна гэж ярих хэрэгтэй байсан нэ. Би залхуураад яриагүй маа. Тийм ээ. Бацкана манай Бацка байж л орондоо орсон одоо ингээ байж л. Хай гэрээ. Хай гэрээ. Хай гэ зүгээр хай гэж. Зүгээр хай. Гоё за гоё хэлж. Гоё хай. Хай. Зөв. Уу яана спайк. Уу яа болооч унтуулаач. Үнэхээр чинь өөрөө намайг залгуулж шүү дээ. Яатарсан юм бэ та хоёр? Ямар залуучууд гэхээр та хоёр байх вэ? Энэ нэг юм долоогоод байна гэдэг шин. Тэгээ ичихгүй те ичихгүй тэгэл гэл эрхлүүлж өгөх гээд байдаг. Надаас нь ялуу шүү дээ энэ хоёр. Тэгээ за одоо өстө унтлаа. Тэгэхгүй бол 11 болчлоо. За тийм байна. Миний өсөлтөө хуугаа ургацсан юм уу? За баяртай. Того баяртай гэрээ. Bye. Сайхан амарцгаагаарай. Bye bye. Гуднах. Ямар юм бэ? Гуднах. А, гуднах, гуднах. Guten Tag та.